Засгийн газрын нөөц сан болон аймгийн гамшигтай хамгаалах сангууд ямар нэгэн эрсдэл учирч хохирол гарсны дараа зарцуулалт хийдэг биш урьдчилан сэргийлдэг байх ёстой. Гамшигаас урьдчилан сэргийлэх зардлаас дараах зардал нь 10 дахин үнэтэй тусч байна. Гэтэл гамшигаас хамгаалах хуулиндаа бүх шатанд төсвийнхөө 1% гамшигын эрсдлийг бууруулахад зарцуулна гэж заасан байдаг ч бараг хэрэгжихгүй байна. Энэ онд нийслэл хотод гамшигын эрсдлийг бууруулах үйл ажиллагааны зардал 38.5 тэрбум төгрөг зарцуулсан нь нийт төсвийн 2.9% юм. Харин аймаг орон нутагт 1% ч хүрэхгүй газар олон байна. Ийхүү хуулийн хэрэгжилт хангалтгүй. Аймаг бүрт харилцан адилгүй байгаа нь энэ төрлийн ойлголт мэдлэг дутуу байгаатай холбоотой. Олон улсад бол гамшигын эрсдлийг бууруулах чиглэлээр санхүүгийн маш том механизм ажиллаж байдаг. За манай улсын хувьд бол энэ гамшигаас үрцэн сэргийлэх эрсдлийг бууруулах арга хэмжээнд гамшигын өмнө зарцуулсан зардал талаас 14 дахин их байгаа нь дэлхийн улс орнуудын эрсдлийг бууруулах зарцуулсан зардлын дунджаас 10-15 дахин одоо бага үзүүлдэг чинь. Тэгэхээр энийг одоо бид бас нэг эргэж харахгүй бол болохгүй асуудлууд байна. Төсөв санхүү зээл тусламжийн олон арга хэрэгслийг нэвтрүүлэх шаардлага байна. Ганцхан одоо төсөвтэйгөө зурлаад төсвийн орлогоосоо шалтгаалаад зарлагтаа баригдаад тэгээд одоо урсгал зардал бүх зүйлд ихэнх төсвөнд явдаг. Шинээр хөрөнгө оруулалт хийхээрээ дандаа одоо нийгмийн дэд үтс эсвэл одоо өнөө маргаашийн аж ахуйн асуудал ярьдаг. Гэтэл энэ гамшигтай тэмцэх чадварыг дээшлүүлэх хүний нөөцийг дадлагжуулах, сургах чадварчлуулах, техник технологийн нэвтрүүлэх, хүчин чадал бааз суурийг нэмэгдүүлэх өнөөдрийн байдлаар манай улсын гамшигтай тэмцэх байгууллагын нөөцт байгаа машин механизмыг та бүхэн одоо очиод нэг нүдээр ялангуяа төсөв санхүү тавьдаг хүмүүс нэг очиж үзцгээгээр